За Сэний Болекс кино театр 2020 оны 9 сараас ихдээ үйл ажиллагаа явуулж байсан. А гисэн хэдийн хувьч бас цартхлын бодлоноос бас зандаа одоо зарим үедээ ажиллахгүй, зарим үедээ бас ажилласаар байгаа. Сая 8 сараас дахин үйл ажиллагаа нэгцсэн. За ангис нэгдэлтээ бол бид хүн цоошин Лазер Макс тахимаар үйл ажиллагаагаар хэлсэн. Ингэснээр бид хүн бол одоо яг одоо 385 оны суудлын хүчин чадалтайгаар одоо үйл ажиллагаагаа хэдий 50% дөрвөлтэй ч гэсэн 385 оны суудлаар үйл ажиллагаа явуулж байгаа юм аа. За манай кино театрын онцлог юм бол ер нь бол 100% Лазер одоо кино театр гэж ярьсан. Бид 7 зал манд олоола Лазер проектороор одоо киногаа гаргаж байгаа. Энэ маань бол хамгийн тодор одоо үзэгчдэд хамгийн чанартайгаар одоо дууд үрсийг хүргэнэ л гэсэн үг байгаа. За өнөөдрийн үед хэм бол бид хүм бас анх удаа кино театртаа бас одоо уран сайхны киноны нээлтийн арга хэмжээ зохион байгууллаа. А нөөрөөс уран сайхны кино маань бас манай энэ авийн үзэгчдэд бас их хоох заавал хотын төв рүү явуултгүйгээр одоо гэрийнхээ ойрхоноос бас одоо кино уран бүтээлийг бас үзэх боломжийг бүрдүүлчихсэн байгаа. За манай кино театр ерөнхийдөө одоо Баянзүрх дүүргийн 16 дугаар хороол буюу Батлан хамгаалагч гэсэн урд чанх урт байрлаж байгаа. А ерөнхийдөө энэ авцана цоошин кино театр нэгдснээр нийгмийн эдийн засгийн асар том одоо үр өгөөжтэй гэж би харж байгаа. Юу гэсэн үг вэ гэхэл одоо цоошин нэг чинь үйлчлэгээний төв, энтертайм төв байгуулагдсанараа 500 орчим ажлын байр үүснээр бий болж байгаа. Иргэд энэ орчмын маань одоо үйл хөдлөх болон одоо үйлчлэгээний байгууллага маань эдийн засгийн маш том эргэлтэнд орж ирж байгаа. Энэ талаар маш товд талтай байгаа. Одоо заавал энд хотын захад амьдардаг орчин сууцт маань хотын төв рүү соёлын үйлчлэгээ авах шаардлагагүй болсон. Хотынхоо яг гэрийнхээ хажуунаас л ерөөсө тав алхаад кино театр үзүр үйлчилгээ, бусад тоглоомын төв үйлчилгээ гэсэн дээр авах бүрэн боломжтой болсон байгаа. За манай бүх танхим бол Лазер проектор байгаа. Энэ маань ерөнхийдөө нөө байгаль дээлтэй гэдгээр явж байна. За яг энгийн проекторууд бол ерөнхийдөө 3 сар орт тогтмод одоо ламп гэж юм аа солидог байхгүй. Энэ маань бас тодорхой хэмжээний зардалтай, маш одоо эдийн засгийн хувьд бас нэлээд алдагдaltaй байдаг бол манай кино театрын хувьд хэмбэл өөрөө 10 жилдээ ламп ашиглахгүй зөвхөн лазераар хэрэглэдэж байгаа. За энийг зөвхөн энгийн үгээр тайлбарлах юм бол одоо бид хүмүүс мэднэ 3D шил зөөхөд ерөнхийдөө жоохон бараалтдаг тийм brightness ундаг бол манай кино театрт бол илүү их тод урчраас хэдий 3D шил зүүсэн ч гэсэн маш тод дууралтай гэсэн үг. За дууралтын хувьд хэм бол бид хүн 5-1 7-1 дууралтыг бол Hollywood-ийн төвшөнд хийгдэж байгаа. А нэмээд Лазер Макс танхим маань Dolby Atmos дууралтай байна. Dolby Atmos дууралтын хувьд хэм бол одоо үзэгчдэд дууралтыг бол 360 градусаар бидрүүлэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр яг л тухайн кинонд орсон мэт маш тодор үзгээс гадна 360-аар тухайн киноны дууралтыг бүрэн мэдэх боломжтой. Тийм л давуу талтай гэсэн үг дээ.